За, сайн байна уу? Энэ өдрийн мэнд ээ, найзуудаа. Өнөөдөр улс төрд болж байгаа зүйлсээс тамхины хуультай холбоотой мэдээлэлд их хурлын гишүүн Шижир урлаг соёлын оддыг уриалсан байлээ. Тухайн хийж байгаа нэвтрүүлэг, контент, видео, бичлэг, янз бүрийн юмд тамхины одоо агуулгатай зүйлс оруулахгүй байхыг уриалсан байлээ. Би бол энэ тал дээр бол маш зөв дуу хоолой гэж бодож байгаа. Мөн бас их хурлын дарга маань, их хурлын дарга Учрал маань бас нэгэн сайхан санаачлагыг гаргасан байлээ. Тэгээд энэ талаар миний энэ бичлэгийн араас бас үзэж сонирхоорой. Би бол хамгийн зөв зөвтэй зүйл гэж бодож байгаа шүү. Уран бүтээлч тандаж нэг уриалга гаргамаар байна. Өөрсдийн хийж байгаа уран сайхны кино, клип, аливаа арга хэмжээн дээр тамхилтай холбоотой дүрслийг, тамхилтай холбоотой зураг авалтыг буруулаач, бүр чаддгүй юм байна. Бүр буруулсан. За, энэ чуулганы танхимыг үзэж сонирхохоор тэнд одоо хүүхдүүд ирсэн байх шүү. Энд нөгөө нэр гараад их хурлын гишүүн тэрний урилгаар тэр ирсэн байна гэд би уншиж уншия л да. Болох юм уу? Тэ, дараагийн уурлаас ийм энэ дээр ингээ нэрийг гаргаад би их хурлын гишүүн тэрний урилгаар тэр дүүргийн тэр ирсэн байна. Сурлагын өндөр амжилт хүсэн энэ төр гээд уншуул гишүүдтэй ч тэр энэ оролцож байгаа хүмүүс ч тэр бас сэтгэгдэл өндөр үлдэн штэ, тийм үст. Дараа би дараагийн чуулганаас тэгж уншъя. Тийм боломж олгоорой. Тий, баярлалаа. Хүүхдүүд ингээ хөөрхөн байгаа байхгүй юу? Тий, баярлалаа.